Авто замын боомт ача тэрээсийг 12-р сарын 16-наас эхлээд 24 цагийн хоримд шилжүүлсэн. За энэ манай улс анх удаага авто замын боомтын ача тэрээний хэсгийн урсгалыг 24 цагаар ажиллуулах тохиолдол болж байгаа юм. За туршилтыг 14 хоногийн туршид үргэлжлүүлжээ. Дөрөн цаг болгож эрийн замын үд бомбтэр ачаал бүлгэж байна гэхэлэр Монгол Улсын засгийн газрын бодлосон шин сэргэлтийн бодлого тэрэн дотор бомбын сэргэлтийн бодлогын хүрээнд бомбуудын одоо байгаа хүчин чадлыг одоо 3-4 дахин нэмэгдүүлэх энэ зорилгын хүрээнд нэгдүгээрт за хоёрдугаарт бол хятад улсын санаачилсан бүс ба зам санаачилгын бас 6 үндсэн коридорын нэг бол одоо манай замын үд алтан булаг гэсэн энэ чиглэлийн коридор байгаа. Тэгэхээр энэ коридорын үйл ажиллагааг бас дэмжих ийм бас зорилготой гэж ойлгож байна. За туршилтын хугацаа амжилттай хэрэгжих юм бол ачаа тээврийн хэсгийг цаашаа тогтмол 24 цагаар үйл ажиллагааг нь явуулна. За түүнчлэн хятадын 315 бомбоос тасралтгүй үйл ажиллагаатай 2 дахь бомб нь ирэх болно гэдэг нь сонцсон. За замын үүд хөлийн бомбтой 24 цагийн горимд шилжснээрээ тээврийн цагийг хэмжээс садна. Мөн буудлын хоол тээврийн хэрэгслийн одоо хоногийн хураамжийг мэд олон зардал буурах юм байна. За цаашлаад бараа бүтээгдэхүүний үн буурхаас боломж бүрдэж байна.